Улсын хурлын дарга улсын хурлын эрхэм гишүүдээ улсын хурлын гишүүс Эрдэнэ 2016 оны 12 дугаар сарын 22-ны өдөр нийслэлийн агаарын бохирдлын хэмжээг бууруулах чиглэлээр засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа болон цааш хэрэгжүүлэх арга хэмжээний талаар асуулга тавьсны хариуг засгийн газрын хэрэглэх газар 2017 оны 1-р сарын 20-ны өдрийн 102 тоотоор хүргүүлсэн. Өнөөдрийн нэгдсэн хуралдаанд асуулгын хариуг сонсгож байна. Улаанбаатар хотын хэмжээнд агаарын чанарыг хянах 15 харуул ажиллаж байгаагийн 11 автомат станц өгöd 15 минут тутамд 3-аас 6 үзүүлэлтийг хэмжиж агаар цэгийн цахим уудсаар тасралтгүй мэдээлж байгаа билээ. Сүүлийн 7 хоногт би 10 дугаар сарын 30-наас 11 дугаар сарын 5-ны мэдээгээр хүхрлэг хий PM10 буюу том ширхэгтэй тоосонцор PM 2.5 жижиг ширхэг тоосонцор азотын давхар эслийн агуулмж өмнөх оны мөн үеийнхээс харьцангуй бага боловч тоосонцны дундаж агуулмж 96-аас 172 мг метр куб байгаа нь агаарын чанарын стандартаас 1.7-оос 1.9 дахин өндөр байна. Монгол Улсын засгийн газар үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 2017 оны 03/03 дугаар зөвлөмжийг үндэслэн агаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хөтөлбөр түүнийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөг хөгжлийн бодлого төлөлтийн хуульд нийцүүлэн боловсруулж батлан хэрэгжүүлж эхлээд байна. Энэхүү хөтөлбөрийн хүрээнд байгаль дээлтэй, дэвшилтэд технологи бүхий дэд бүтцийн байгууламжийн чанар, хүртээмжийг нэмэгдүүлж, утаа үйлдвэрлэгч яндангийн тоог бууруулах, түүхийн нүүрсний хэрэглээг хязгаарлах, орон нутгийг хөгжүүлж төвлөрлийг сааруулах, байгаль орчны хууль тогтоомжийн хэрэгжилт, үүрэг хариуцлагыг чангатгах, стандартуудыг мөрдүүлэх зэрэг цогц арга хэмжээг авч хэрэгжүүлэн 2025 он гэхэд агаар орчны бохирдлыг 80% бууруулах зорилт тавин ажиллаж байна. Монгол Улсын ерөнхий сайдын 2017 оны 3 дугаар сарын 20-ны өдрийн 51-р захирамжаар орчны бохирдлыг бууруулах үндэсний хорог ерөнхий сайдаар ахлуулан шинжилэн байгуулж, дэд дараагаар байгаль орчин аялал жуулчлалын сайд, гишүүдэд улсын хурлын агаарын бохирдлыг бууруулах дэд хорооны дарга, нийслэлийн засаг дарга, бүх дэд сайд, холбогдох агентлагийн дарга нар, утааны эсрэг аав ээжүүд, бяцхан агаар, шин ногоон бүс, Монголын байгаль орчны иргэний зөвлөл зэрэг төрийн бүс байгууллагын төлөөллийг оролцуулан ажиллуулж байна. 2017 онд байгаль орчин аялал жуулчлалын яамны зүгээс агаарын бохирдлыг бууруулах чиглэлээр бодлого, төлөвлөлт, эрх зүйн зохицуултыг боловсронгуй болгох, бодлогын өдөрдмжаар хангаж уялдуулан зохицуулах, дэмжлэг урамшууллын механизм бий болох ажлыг чиг үүргийнхээ хүрээнд төлхөө хэрэгжүүлж ирлээ. Агаарын бохирдлын төлбөрийн тухай хуулиар бохирдлын 4 төлбөр улсын төсөвт ордог бөгөөд 2015 онд уг хуульд нэмэлт өөрчлөлт орж эдгээр татварыг зориултаар нь ашиглах боломжгүй болсон. Агаарын бохирдлын төлбөрийн тухай хуулийн дагуу төвлөрсөн орлогыг зориултаар нь агаарын бохирдлыг бууруулах арга хэмжээнд зарцуулах зохицуултыг бий болгох үүднээс агаарын бохирдлын эсрэг санг байгуулах асуудлаар агаарын тухай болон холбогдох бусад хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл боловсруулан улсын хурлд өргөн барихад бэлэн боллоо. 2016 онд агаарын бохирдлыг бууруулах арга хэмжээнд зориулж байгаль орчин аялал жуулчлалын сайдын багц туссан 4.2 тэрбум төгрөгөөс цэвэр агаар сангийн өмнөх хөрийг барагдуулахад 2 тэрбум 140 сая төгрөг, гэр хорооллын цахилгаан эрчим хүчний хангамжийг сайжруулахад 1 тэрбум 14 сая төгрөг, 6 цэцэрлэгийн нам даралтын зуухыг цахилгаан халаагуур солиход 293 сая төгрөг, Хөвсгөл, Өмнө Говь, Дархан, Орхон аймгийн агаарын чанарыг сайжруулахад 363 сая төгрөг, иргэдэд олгосон боловсруулсан түлшний татаасанд 32 сая төгрөг, нүүрс баяжуулах клиникол төсөлд 199 сая төгрөгийг зарцуулсан. Төсөв хөрөнгө хязгаарлагдмал энэ цаг үе засгийн газар нийслэлийн зүгээс нөөц бололцоогоо дайчлан дараах томоохон арга хэмжээг авч хэрэгжүүлж байна. Үүнд Монгол Улсын засгийн газраас өнгөрсөн 1-3 дугаар сард авч хэрэгжүүлсэн гэр хорооллын шөнийн цахилгааны тэглэх урамшуулалт 114,512 хэрэглэгч хамрагдаж, үүнд 3.3 тэрбум төгрөгийг байгаль орчин аялал жуулчлалын сайдын багцаас зарцуулсан ба үүний дүнд PM 2.5, PM10 тоосонцор хүхрлэг хийн хэмжээ 5-аас 8% буурсан үзүүлэлт гарсан. Хөнгөлтийн хугацаанд шөнийн ачаал 17% өссөн, нийт хөнгөлт үзүүлсэн айл өрхийн 15% нь цахилгаан халаагуур ашигласан гэсэн тооцоо гараад байна. Энэхүү арга хэмжээг энэ өвлийн сарууд үргэлжлэн хэрэгжүүлэх болно. Цахилгаан халаагуур ашиглах техникийн боломж бүрдүүлэх хүрээнд Улаанбаатар хотын 6 дүүрэгт 63 агаарын дэд станц шинээр барьж суурилуулах, 6363 шинэ хэрэглэгчийг цахилгааны их усүрт холбосон байна.
Гэр хорооллын 45 халаалтын 100-ыг буулгаж 56 хэрэглэгчийг төвлөрсөн халаалтын системд холбох ажлыг хийгээд байгаа ба үүний үр дүнд жилд 59 мянган тонн түүхийн нүүрсний хэрэглээг бууруулах юм а. 2017 оны төсвийн тодтолоор гэр хорооллын цахилгаан шугам сүлжээний хүчин чадлыг нэмэгдүүлэх зураг төсөл нь бэлэн болсон 68 халаалтын 100-ыг буулгаж хэрэглэгчийг төвлөрсөн системд холбох хөрөнгийн асуудал шийдэгдсэн болно. Байгаль орчин аюулжуулалтын сайд нийслэлийн засаг даргын хамтарсан тушаал захирамжаар нийслэлийн агаарын чанарыг сайжруулах бүсийг шинжилэн тогтоож тухайн бүсэд мөрдөх журмыг шинжилэн мөрдүүлж байна. Мөн үйлдвэрлэл хэрэглээнд байгаль дээлтэй хандлага, зөв дадлыг төлөвшүүлэх, урамшуулах оновчтой хөшүүргийг бий болох үүднээс засгийн газрын 2017 оны 290 дугаар тогтоолоор байгаль дээлтэй дэвшилт дарга технологи нэвтрүүлсэн иргэн аж ахуйн нэгж байгууллагыг урамшуулах журмыг баталсан. Уг журмаар агаар орчны бохирдол, хог хаягдалт, дулааны алдагдлыг бууруулах, эрчим хүч хэмнэх, байгалийн нөөцийг үр ашигтай хаягдалгүй ашиглах технологи нэвтрүүлсэн иргэн аж ахуйн нэгж байгууллагууд ногоон гэрчлэгээ бүтээгдэхүүн үйлчилгээнд эко тэмдэг олгоно. Үндэсний хөтөлбөр заасан агаар орчны бохирдлыг бууруулах цэвэрлэх дэвшилтэд технологи бүхэд дотооддоо нэмэн өртөг шингэсэн бүтээгдэхүүн үйлдвэрлэхэд чиглэсэн бараа бүтээгдэхүүн тоног төхөөрөмжид татрын хөнгөлөлт эдлүүлэх заалтыг хэрэгжүүлэх үүднээс засгийн газрын 2017 оны 168 дугаар тогтоолоор дулааны нас ус, уян цахилгаан халаагч зэрэг 15 нэг төрлийн тоног төхөөрөмж сэлбэг хэрэгсдийг гайлын албан дотроос чөлөөлөх тоног төхөөрөмжийн зэгсаал тусгуулан батлуулсан. Түүгийн нүүрсийг үе шаттайгаар хязгаарлах зорилтын хүрээнд агаарын чанарыг сайжруулах бүсийн гэр хорооллын зорилттой бүлгийн 1600 өрхийг боловсруулсан түлшээр 390 өрхийг цахилгаан халаагаар хангах ажлыг зохион байгуулж байна. Энэ арга хэмжээнд улсын болон нийслэлийн төсвийн хөрөнгөөр нийт 1.1 тэрбум 350 сая төгрөгийг зарцуулсан. Сургууль, цэцэрлэг зэрэг орон байрны доторх агаарын бохирдлыг бууруулах, урьдчилан сэргийлэх чиглэлээр багш, эмнэлгийн ажилтан, оюутан сурагчдыг оролцуулсан сургалтыг үе шаттайгаар тогтмол зохион байгуулж байна. Түүнчлэн 79 цэцэрлэг, 21 бага сургуулийн анги, 11 эмнэлгийн хүүхдийн тасаг, эрчим дэмжлэгээний тасагт нийт 1300 агаар шүүгч тоног төхөөрөмж олгоод байна. Энэ арга хэмжээнд нийслэлийн төсөв болон Дэлхийн банкны санхүүжилтээр 1 тэрбум төгрөг зарцуулсан. Нийслэлийн өмчийн 10 өрхийн эмнэлгийн барилгын халаалтыг цахилгаанаар халаах, 19 нам даралтын 100-нд утаа шүүгч, шүүлтүр суурилах ажлыг хэрэгжүүлж байна. Үүний дүнд жилд 360 тонн түүхийн нүүрсний хэрэглээг бууруулахаар төлөвлөгдсөн. Иргэдэд агаарын бохирдол, дулааны алдагдлыг бууруулах, эрчим хүчний хэмнэлттэй техник технологи, хууль тогтоомжийг сурсан таниулах, агаар орчны бохирдлыг бууруулах техник технологи мэдээллийн төвийг Баянзүрх дүүргийн барилга мегастер худалдааны төв дээр ажиллуулж байна. Уг мэдээллийн төвөөр өдөрт дунджаар 50-аас 70 иргэд үйлчлүүлж заавар зөвлөгөө авч байна. Цаашд 3-аас доошгүй байршилд ийм төвийг ажиллуулахаар төлөвлөж байгаа гэлээ. Монголын байгаль орчны иргэний зөвлөлийн сайн дурын идэвхтэн байцаагчдтай хамтран агаарын бохирдлын хяналт 2 удаагийн хяналт шалгалт судалгааг зохион байгуулснаар гэр хорооллын сайжруулсан зуух, ахуйн нүүрсний хэрэглээ, ашигласан тоцлох материал, хог хаягдал шатаадаг иргэд аж ахуйн нэгжийн мэдээллийг гаргаад байна. Орчны эрүүл мэндийн үндэсний хөтөлбөрийг засгийн газрын 2017 оны 225 дугаар тогтоолоор баталж, томуу төс төвчнөөр өвчлсөн 5 хүртэлх насны хүүхдийн 10 нэрийн 30 төрлийн ууж хэрэглэх эмийг үнэгүй олгохоор шийдвэрлэлээ. Томоогийн эсрэг дархлаажуулалтыг 10 дугаар сарын 16-ны өдрөөс эхлэн зохион байгуулж, хүүхэд жирэмсэн их эрсдэлт бүлгийн нийт 72,027 хүн хамрагдсан байна. Мөн Сүхбаатар, Сонгон хайрхан, Баянзүрх дүүргийн 2 хүртэлх насны 40,000 хүүхдийг уушигны хатгалгаа өвчний эсрэг вакцинаар дархлаажуулаад байна. Агаарын чанарыг сайжруулах бүсэд улсын мэргэжлийн хяналтын байцаагч 129, нийслэлийн мэргэжлийн хяналтын 403 байцаагч ажиллаж 6 дүүргийн 3496 иргэн аж ахуйн нэгжид шалгалт хийж 1700-ны үйл ажиллагааг зогсоож 311 объектод цахилгаан халаагуур тавиулж 31 объектод сайжруулсан зуух суурилуулад байна. Орон сууцны зах зээл дээр бэлэн байгаа орон сууцыг эргэлтэнд оруулах механизмыг судлан гэр хорооллын иргэдийг орон сууцчлуулахад 7344 иргэнд 440 тэрбум төгрөгийн зээлийг олгохоор шийдвэрлээд байна. Нийслэлд 2016 онд нийт 458 мянган гаруй тээврийн хэрэгсэл тоологдож, өмнөх жилийнхээс 19 мянгаар нэмэгдсэн. Үүний 75% буюу 343 мянган 10 ба түүнээс дээш жилийн насжилттай байна.
Үндэсний хөтөлбөрт 2020 он гэхэд Евро 5 стандарт нийцсэн шатхууны эзлэх хувийг 50% хүрэх зорилт тавьсан. Өнгөрсөн 4-р сар автобензин, дизелийн түвшний стандартыг шинжилэн Евро 5-ын жишгт нийцсэн үндэсний стандартыг баталсан. Энэ оны 10-р сарын байдлаар нийт импортлж байгаа шатхууны 7.7% нь Евро 5 стандартын түвш эзэлж байна. Евро 5 стандартын чанарын шаардлагад нийцсэн шатхууны хэрэглээг нэмэгдүүлэхийн тулд онцгой албан татварын тухай зохицуулалтаар борлуулалтын үнийг иргэдэд санхүүгийн хүндрэл багтаа байхаар шийдвэрлэх эрх зүйн зохицуултыг бүрдүүлэхээр ажиллаж байна. Улаанбаатар хотын нийтийн тээврийн үйлчилгээнд 1207 автобус ашиглагдаж байгаагийн 52% нь 10 ба түүнээс дээш жилийн насжилттай байна. Япон улсын буцалтгүй тусламжаар нийтийн тээврийн 24 автобусанд дизель хөдөлгүүрийн яндан суурилуулах тоосонцны шүүлтүр тавих туршилтын ажлыг явуулж байгаа бөгөөд эх 4 сард хүлээлгэж өгөхөөр ажиллаж байна. Дэлхийн банкны Улаанбаатар цэвэр агаар төслийн хүрээнд амны сууцын дулааны алдагдлыг бууруулах дулаалгын аянд 173 өрхийн хамруулж байшингийн дулаалсан. Мөн нэг гудамж загвар төслийг сонгон хайрхан дүүргийн 31-р хороонд хэрэгжүүлж 31 өрхийн халаалтыг нэгдсэн байдлаар шийдэх ажлыг эхлүүлээд байна. Нэгдсэн үндэсний байгууллага, Дэлхийн эрүүл мэндийн байгууллага, уур амьсгалын өөрчлөлт, цэвэр агаарын эвслээс санаачилсан цэвэр агаар амьдралын үндэс санаачлагад анхны улс олон нэгдэж Япон улсын засгийн газрын тусламжаар 2018 оны 2-р сараас эхлэн агаарын бохирдлыг бууруулах чадварыг бэхжүүлэх төслийн 3-р үе шатыг хэрэгжүүлэхээр боллоо. Агаарын бохирдлын асуудал нь жилээс жилд хөөрөмтлөгжиж хүндэрсэн. Ганц нэг шийдлээр шууд буурахгүй байгаль орчин, нийгэм эдийн засгийн нийлмэл хүндрэлтэй асуудал болсныг та бүхэн мэдж байгаа. Агаарын бохирдлыг бууруулах ажлын хүрээнд ажлын байрыг нэмэгдүүлж, иргэдэд ажилтаа орлоготой болгох, төвлөрлийг сааруулахаас эхлээд орон сууцжуулах, түүхийн нүүрсний хэрэглээг халж цахилгаанаар хийгээр халаалтаа шийдэх, мөн боловсруулсан түвшээр хангах, дэвшилтэд техник технологиг нэвтрүүлэх зэрэг олон талын цог зарга хэмжээ авч байж бид агаарын бохирдлыг эрс бууруулнаа. Цааш салбар хоорондын уялдааг сайжруулж, үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг эрчимжүүлж, төлөвлөгөөнд туссан ажлыг цаг тухайд нь хэрэгжүүлэхийн тулд холбогдох төсвийг тухайн жилийн улсын төсөв болон орон нутгийн төсөвд тусгуулж, дэд бүтцийн томоохон төслүүдэд хэрэгжүүлэх чиглэлээр ханиулагчид олон улсын байгууллагуудтай хамтран ажиллахаар төлөвлөж байна. Анхаарал татсанд баярлалаа.